хуулийн 29 дугаар зүйлний нэгийг юу гэж утсан юм бэ гэд. Би бол 29 дугаар зүйлний нэгээр энэ үндсэн хуулийн зөрчилтөй болчлоо гэж ингэж харж байгаа юм. 29-ийгт бол улсын хурлын гишүүн ерхий сейз засгийн газрын гишүүнээс бусад алын тушаалыг хасч болохгүй гэсэн ийм заалттай. Тэгэхээр энэ бол би үндсэн хуулийн зөрчил үүснэ гэж ингэж харж байна. Тэгэхээр энэ асуудлыг хилцүүлгийн явцад та бүхэн юу гэж үздэг юм бэ? Ягаад гэвэл би нэг протокол дүүлдик. Тэгээд цэцэн маргаан үйсүүд бас одоо очиж энэ дээр энэ асуудал яригданаа гэдэг агуулгаар би асууж байгаа юм аа. За банкын хороны дарах хариулах уу? байнга орооны санал дэвгэлтээс төрийн байгуултын байгаараа хэн хариулх вэ? хамбол төгсөн хариулх уу? санал дэвгэлтээс асуулт асууж байгаа нь осын хурлын гишүүн. за осын хурлын гишүүн гочоогийн хамболт микрофонгүй. за төрийн байгууллалтын байнгын хороог ор хуулийн төслийг хилцэх явууцад за гүшүүдээс энд тал хор бол нэлээ тодроолох авсан. За тэгвэл энийг болвол одоо давхар Монгол улсын нэгдэн орсон энэ олон улсын байгууллагт одоо сонгуульт ажил ухраас үндсэн хуулийн одоо зурчил үүсгүү гэж үзээд байнгын хорооны гүшүүдийн олонх нь дэмцээ. Таас өрнө гүшүүн тодруулъе. Микрофон үг. Зөвхөн одоо гадны байгууллага гихгүүгээр дотоодынч гэсэн ямар нэгэн сонгулт далайн ташаалд очиж болно гэж ингэж тайлбарч гэж байна шүү дээ. Ер нь усын хурлын үндсэн чиг үүрэг гэх юм бол маш олон зүйл хамаарна л та ер нь бол. Хүний эрхийн асуудалас хамаар ал хүн одоо сонгогчтойгоо харьцах харьцаанаас харууллал олон асуудал үнцэн чиг өрхт тамаарна. Энэ бол яалтж байхгүй үнцэн хуулийн зөрчилтөй юм хэлсэн байна. Зүгээр энэ нэг янз бүрийн байгуулгыг төвхтэн билээ. Шиллэл би нэг Ази анхын 7 орнуудын парламентын хуралдаанд оцсон чинь нэг дид төрөхөд хэвлүү нэг юм болчлоо да. Тэгээ манайхан ч гэсэн одоо ингээл оюун гишүүн манай нямагийн хулт гишүүн гэх мэт болж л яаж л да. Тэгээ тэр нэг одоо нэг чухалэд мөн ч юм уу биш ч юм уу заавал ингэж үнцэн хөлөө зөрчөөд ингэж явах хэрэгтэй ч юм уугүй ч юм уу би тэгж харж дээ шүү яг энэ бол цэцэд очоод энэ заалт уннаа За банк орноос гисшүү асуулт асууж хариулт авч дууслаа. За банк орноос гаргасан зарчмын зөрүүтэй санхлын томиолоор санл хураана. За нэг санл